Хэдэн сармис авна. Сармисаа аваад одоо хүлэмжиндээ шигтгэнэ дээ. За, сармисаа сонгож авахдаа их том том шүдтэйг нь авна. Тэгээд том шүдтэйг нь шигтгэх ёстой. За, би нэг гурван ширхэг сармис авсан. Манайд бол болно. За, ийм жижиг сонгоно авч болно. Энийг болохоор энэ жижиг сонгоно болохоор тойруулаад гэрчээд хоолнд хийчээд тэгээд голыг шигтгэж ургуулна. Улаан юм шар. За, тэгэл нэг иймэрхүү юм даа. Бүх юмнууд нь энд нөгөө эрүүл эко био болохоор их сайхан. Ямар ч химийн бордоо, химийн бодис хийгээгүй. Тэгээд ургуулсан тийм гоё дэлгүүр байгаа. Энд харин бас хямдрал зарласан байна. Мах сахаа манай хүн авч байгаа. За, тэгээд ийм дэлгүүр байна. Энэ нэг онцлог нь нөгөө эдний байнгын үйлчлүүлэгч болохоор хямдралтай болохоор их гоё. Их гоё, тийм учраас энд ирж үйлчлүүлэх аюу дуртай. Энэ нөгөө улаан болсон хямдарсан байна гэсэн үг байна. За, тэгэхэд нэг ийм дэлгүүр байна. Энд ингээд бэлэн бүтээгдэхүүнүүд бас байна. Бэлэн бүтээгдэхүүнүүд нь хөлдөө ч гэсэн жимснүүд. За, энд цөмөөрөө тос харъя. Нэм гээд өөл тос захиадсан одоо нэм гээд тэгээд харъя даа, энэ кокос ойл болохоор их байна. Рапс ойл, оливын ойл, байсан, Шварцкүммел байна. Энэ гоньдных байна. Энэ чангаанзных байна. Майланганы үр байна. Лайн ойл. Омега 3 загасных байна. Чиа замын бас омега 3-т ордог юм биш үү? Чиа. Омега 3 6 9 гинэ. Энэ нь болохоор майланганы үр, хулууны үр, хаплокон одоо тарианы үр, буудааны үр юм тий. Мандель энэ болохоор хулууны тос байна. Энэ хушганы тос байна. Сезамных байна. Цитрон байна. За, нэм гээд би тэрийг тэр тосыг надад хүн зэхсэн уг нь. Нэм мүлгээд гэсэн чинь хайгаад байсан байхгүй байна. Наран цэцэг дараа. Наран цэцгийн тос мэт их байна. Энэ рүү болохоор цуунууд байна. Энэ дээд талынх нь болохоор шар тоснууд байна. Шар тоснууд. За, энд болохоор давс байна. Кристалл давс, энэ болор давснаас нэгийг аваад энэ давс байгаа.. За, тэгээ энэ дандаа амтлагч ногоонууд байна. Бүх төрлийн амтлагч ногоонууд. Ийшээгээ болохоор махан. Ich möchte aber nicht gefilmt werden. Окей, danke. Чин та энэ ч нэг гоё юм байгаа. Та нарт харуулъя. Дандаа ингэж нөгөө жимсний шүүснүүд байгаа. Эндээс би энэ цацраган уух айгуу дуртай. Цацраган уух дуртай болохоор цацраганы шүүс авдгийн. Энэ хараа, цацарган. Цацарган авч уух аймаар дуртай эндээс. Ингээ бүх төрлийн жимснүүд. Жимснүүд, тэгээд энд болохоор энэ лууван манжингийн шүүс. Энээс бас авч, ялангуяа энэ улаан манжингийн шүүс авах зүгээр. За, түр баяртай. Миний минут аягүй их болсон. Минут их болчихоор бичлэг яахгүй нэг ийм дэлгүүр байна.